Манай улсад үйл ажиллагаа явуулж байгаа 63 хэвтэй сургуулийн төлөөлөл 350 гаруй оюутныг хамруулсан Student Day өдрөлгийг өнөөдөр Монгол Улсын их сургууль зохион байгууллаа. За энэ өдрөлгөд ерөнхий сайд Оюун Эрдэнэ засгийн газрын зарим гишүүдийн хамтаар оролцож за шин сэргэлт шин мянган сэдвэр ихтгэл тавьж оюутнуудад тулгамдж байгаа асуудлын талаар ярилцсан заримыг нь шийдсэн байна. Ерөнхий сайд оюутны хөгжлийн талаарх төр засгийн бодлого ялангуяа засгийн газраас хэрэгжүүлж байгаа алсын хараа 2050 хөгжлийн хөтөлбөр шин сэргэлтийн бодлогын ач холбогдол ковид юм өмнөх болон дараах гадаа дотоод хүчин зүйлс Монгол улсын нийгмийн эдийн засгийн өнөөгийн байдлыг танилцуулаад за тэдний өмнө тулгамдж байгаа асуудал бүрд чиглэлсэн шийдлүүдийн хүрээнд сонирхсан асуултанд нь хариулж илэн далангүй ярилцлаа. Монгол улсын хөгжлийг түүчлэх ирээдүйн боловсон хүчин болох залуу үеийнхний хүсэл сонирхлыг байнга сонсож тэдний дуу хоолой төрийн бодлого үйл ажиллагаанда тусахыг зорддог гэдгээ ерөнхий сайд илэрхийлсэн юм. Ерөнхий сайдын хуваар өнөөдөр ингээд оюутан залуучуудаа нэг өдөр ингээд цагаа гаргаад ирж байгаа бидрийг маш томор хүндэтж байгаа юм байна. Яг шинэ сэргэлтийн бодлого гэдэг залуу үеийг хүлээж аваад залуу үеийг өнөөдөр уулзалж байгаа нь надад маш том таалагдлаа. За өнөөдөр нь бол одоо ерөнхий сайдтайгаа уулзлаа. Тэгэд яг миний хүсэн хүлээж ирсэн зүйлүүг бол ярьсан. Оюутнуудаа дэмжих талаар бол маш олон хөтөлбөрүүдийг одоо ерөнхийдөө бол оюутнуудтайгаа нийлж ингээм хамтарч ажиллах амар нэг хүсэлтэй байгаа юм шиг надад санагдаж байгаа юм уу? Тийм болохоор эргээд бас нөгөө нэг ерөнхий сайдтай ч юм уу тий засгийн газартаа итгэх итгэл нь бид нарын итгэл нэмэгдэж байгаа. Үүнээр дэлгэмдэл одоо бид нар одоо засгийн газартаа итгээд ирэх нэг хэрэгжүүлэх гэж байгаа тэр үйл ажиллагаанууд нь илүү үр дүнтэй болох байх гэж би удаа ойлгож байгаа. Оюутнуудын зүгээс эрүүл мэндийн эрт илрүүлэх тамрагдах, оюутан зэрэгт хамрагдах, оюутнуудын тоог нэмэгдүүлэх, автобусны хөнгөлтийн картын үнийг бууруулах, дотор байрны хүрт хэмжээг нэмэгдүүлэх, боловсролын зээлийн сангийн үйл ажиллагааг нээлттэй болгох, оюутны хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зэрэг тулгамдж байгаа 10 асуудлаа эрмэлж засгийн газраар шийдвүүлэхийг энэ үеэр хүссэн юм. Оюутнууд бид 20 сард 22 удаа юмоны картаар үнэгүй зорчих хэрэгтэй байдаг. За энэ тоог болохоор 2009 оноос хойш оюутнууд маань 44 болгоод өгөөч хэмээгээд ер нь салбар салбартаа илэрхийлээд байгаа юм билээ. За тэгээд нийслэлээс 44 болгоод өгөхөд төсөн мөнгө болоод бусад асуудлууд ямар асуудал байдсан юм бэ гэж асууя. Энийг бол бодо дэмжнэ. Ер нь бол хотын санхүү бас амаргүй хүнд байгаа. А оюутан залуустай бол бид нар бол дэмжлэг үзүүлж бас ирээдүйд нь хөрөнгө оруулалт хийж байгаа гэдэг үднээс нь би энийг бол 100% одоо шийдэх ёстой гэдэг юм байлсууртай байна. А оюутан залуучуудаа 22-44 болох энэ шийдвэрийг хотын даргаийн хувьд би одоо хариуцсан шийдвэрээ гаргасан. 81.3 6 мянган оюутан эрүүл мэндийн даатгал төлөх ёстой байгаа. А энийг зүгээр нэг удаа эрүүл мэндийн даатгал төлөхгүйгээр эрт илрүүлэхт хамруулах боломжтой байдаг юм лөө гэсэн нэг ийм асуулт ирсэн байгаа. Ерөнхий сайд боловсрол сайд битэрт өөрөө өгсөн нийгмийн эрүүл мэндийн даатгалын шийдвэр төлж чадах төлөөгүй байгаа оюутнуудыг эртрүүлэхт илрүүлэхт нэг удаа хамрагдах юм бас арга хэмжээ авахыг бас энэ тодорхой өөр чиглэл өгсөн. Ингээд тодорхой та бүхнийгээ саналыг сонсож чад мэд энэ арга хэмжээ ерөнхий сайдаас өгч байгаа. Энд үүргийг бас хэрэгжүүлж харах хэмжээ авна. Ерөнхий сайд уулзалтын үеэр эдгээр асуудал бүртээ холбоотой засгийн газрын гишүүд нийслэлийн засаг дарагт үүрэг өгч заримыг нь газар дээр нь шийдсэн юм а. Тухайлбал ИИ Монголиа цонхонд ИИ студент засгийг нэмж холбох байдлаар оюутнууд боловсрал, эрүүл мэнд, иргэний бүртгэл зэрэг төрийн бүх захим үйлчлэгийг гар утсаар авах боломж тун удахгүй бүртгэлж байна. За боловсрол шинжилгээ ухааны сайд их хамгаалалтын засгийн газраас улсын хурлд өргөн барьсан хаврын чуулганаар хэлцэх гэж байгаа боловсролын багц хуулийн шинжилгээр олон асуудал шийдэгдэн гэдгийг хэлээд улсын шалгалтын үеэр за ихтэй сургуулиудын номын санг 24 цагаар ажилуулахыг төрийн өмчөд 6 сургуулиудын захирлуудыг улсалтын үеэр үүрэг болгосон юм а. Мөн оюутны хөдөлмөр эрхлэлтийг дэмжих эрхцүү орчныг боловсронгуй болгох саналаа эх 7 хоногийн засгийн газрын хуралдаан танилцуулахыг ерөнхий сайд холбогдох сайд нарт үүрэг болгосон юм а. За Монгол улсын ерөнхий сайдын нэрэмжит 2023-2024 оны хичээлийн жилийн оюутны сургалтын тэтгэлэгт хөтөлбөрийг өнөөдрийн уулзалтын үеэр зарлалаа. За ерөнхий сайдын тэтгэлийн хамрах хүрээ хэмжээг өнөө жил нэмэгдүүлэн дотоодын ихтэй сургуулийн 2-оос 3 дахь курсын 50 оюутанд тус бүр 10 сая төгрөгийн тэтгэлгийг олох юм а. За гадаадад суралцах магистр, докторын 50 хүртэлх оюутанд төлбөрийг нь бүрэн хариуцна. За ерөнхий сайдын нэрэмжит тэтгэлэг энэ удаа буцалтгүй тусламж хэлбрээр олгох юм а.